Нэгдүгээрт Монголын төр яг өнөөдөр ямар байгаа юм бэ гэдгийг туулын хурдны замын төсөл бол харуулж байна. Усны газар нь усны нөөцийн мэргэжлийн дүгнэлтэд гаргаагүй байхад байгаль орчны дүгнэлтэд яам нь хүлээгээд авцсан байна. Энэ бол том хариуцлагын асуудал шүү. Ямар сайд хүлээж авсан юм. Хоёрдугаарт олон улсын шин чанартай зам дээр яагаад засгийн газар тэр дундаа энэ зам тээврийн сайд би мэдэхгүй зөвлөмж өгсөн гэж хариулж байгаа. Энэ бол дэлгэр сайхан сайд хариуцлагагүй байна гэсэн үг. Учир юу юм бэ гэхээр Монгол улс чинь өөрөө зам тээвэр логистикийн бодлоготой байх хэрэгтэй шүү дээ. Сүүлийн үед Улаанбаатар хотод би байнга хэлж байгаа шүү дээ. Та нар хамгийн өндөр өртөгтэй төслүүдийг лоббидж байгаа нь үнэн шүү дээ. Метро, дүүжин тээвэр, BRT, трамвай, туулын хурдны зам. Түгжрэл гэдэг асуудлаар далимдуулж ямар ч эрэмб дараагүй төслүүдийг лоббидж байгаа. Би нэг зүйлийг л хэлээд байгаа. Даваад лайдрах байнга хэлдэг. 2015 онд бидний санаачилж ирсэн тусгай замын автобус буюу BRT төсөл бол Улаанбаатар хотын түгжрэлийг бууруулахад хамгийн зөв нөлөөтэй төсөл юм а гэж хэлсэн. 15 оноос хойш хэрэгжүүлээгүй. Өндөр өртөгтэй төслийг ихэж хэрэгжүүлэх гэж дайрдаг л болох хэрэгтэй. Энийний цаана нэг юм нуугдж байна гэж би бодож байна. Энд чинь 72 тэрбум төгрөгийн хохирол гарч байгаа юм байна. Оршин суугчид эсэргүүцэж байна. Мэргэжлийн дүгнэлт нь гараагүй юм байна. Энэ төслөө хойш нь татаа. Улаанбаатар хот юуны түрүүнд энэ сэлб гол дээр хийж байгаа энэ ажил дээр нэг дүгнэлт гарга. Ардс намын бүлэг энэ улсын их хурлч гэсэн энэ сэлб болын асуудалд анхаарах хэрэгтэй. Нийслэлийн иргэдийн хурд ажиллаа хийхээ босс. Засаг даргынхаа карманд орцсон. Яг үндсэндээ нийслэлийн иргэдийн хурл бас энэ дуу хоолойгоо гаргах хэрэгтэй байгуулах шүү дээ. Байхгүй ус. Хоёрдугаарт нь үнэхээр түгжрэлийг бууруулах дээр бүгдээрээ санал нэг байна. Холбоос замуудаа хий л да. Туслах замуудаа хий л да. Авто замын тэр туслах холбоос замууд л Монголд бага байгаа учраас энэ түгжрэл чи үүсэж байгаа шүү дээ. Тэгээ нийтийн тээврээ сайжруулъя. Тэгээ туул голыг бол одоо авто замд биш иргэдэд зориулсан байдлаар тогтчлт хийнэг бол бүгдээрээ л гараа өргөд дэмжинэ. Энэ дээр ямар нэгэн улс төрчлөлт байхгүй. Тэгээ энэ одоо 32 км зам чинь энэ дэлхий дээрх хамгийн өндөр өртөгтэй зам болж байгаа шүү дээ. Яагаад гэвэл энэ олон баг нь орж байгаа байхгүй юу? Энэ олон баг нь орж байгаа учраас маш өндөр өртөгтэй болж байна. Энэ 2.3 их 80-аар эдийн засгийн хувьд хамгийн нөлөөтэй нь замын хувьд Улаанбаатар хотын экспресс коридор хийх юм бол худалдааны эргэлт сайжирч эдийн засгт өгөөж өгөх юм байна гэдгийг 7 сарын 9-ний хурал дээр би тодорхой хэлсэн шүү дээ. Энэ засгийн газар чи ажлаа эренбэлж мэддэггүй юм уу? 32 км зам барих юм уу? Аз Европыг холбосон ийм худалдааны коридор бий болгох юм гэдэг асуудал байгаа шүү дээ. Энэ дээр анхаарах хэрэгтэй. Тийм учраас Ардс намын бүлэг зүгээр одоо бид хэдүүлээ хилцүүлэх хийх биш энэ ажлыг яг зогсоогоод дахиж одоо судлах шаардлагатай гэж би хэлмээр байна.